Хариу хүлээж сэтгэл догдолсон өдрүүд. Эсэлтийн ерөнхий шалгалт бол эсэгчдийн хамгийн чухал алхмуудын нэг. Сүүлийн 2 жил дэлхийн нийтэд цар тахлын аюул нүүрлэж, хаасайгүй л танхимын сургалт тасарч, сурагчид захим хичээл давталгад хамрагдаж байв. Ийм шийдвэрлэх мөчөд захимаар суралцаж бэлтгэсэн болохоор аав ээж нь төдийгүй бэлгээ өөрөө ч гэсэн шалгалт өгөхөд бэлэн эсэхтэй эргэлзэх өдөр олон байв. Гэхдээ бүх анхаарлаа хичээлдээ төвлөрүүлж байсан тул өөртөө итгэл дүүрэн байлаа. Зориг дагаж хэмэр гэдэгтэй. Энэхүү эсэлтийн ерхий шалгалтаа өгөх өдөр болов. Ээж нь цайс үнийхээ дээжийг өргөж, аав нь "Миний хүү сандрах хэрэггүй шүү. Анхаарлаа сайн төвлөрүүлээд амжилттай өгөөрэй" гэж аминчлан захив. Бэлгээч энэ захиасыг бүрэн биелүүлж, үндсэн хичээл болох нийгэм судлал, дагалдах хичээлийн шалгалтуудаа амжилттай өгч, босго оноогоо хангалттай давж чадсан гэдэгтээ итгэл дүүрэн, сэтгэл амар. Энэ бүхний эцэс чих 50 гар утсандаа ирэх мессежийг хүлээх л үлдлээ. Тэр үдэш шалгалтандаа тэнцээд үе тэнгийнхэнтэйгээ их сургуулийнхаа жагсаалын талбайд бэлтгэл хийгээд яралцтал алхаж явна гэж зүүдлээд сэрлээ. Харин өглөөс ирэхэд гар утсанд нь хариу мэдээлэл ирээгүйд жаахан сэтгэл зовниж эхлэв. Түүний охин дүү цэлмэгт бол бодох санах юмгүй бүхэл зүйл аз жаргалтай. Ээж аав нь ажлаасаа, ах нь хичээлээсээ эрт ирээд хамт тоглож, асуулт бүхэнд нь хариулж байвал амьдралынх нь хамгийн том аз жаргал нь тэр ажээ. Монголын нэг айлын ажил амьдрал ийн үргэлжлэнэ. Хүний амьдралд үр хүүхдийнхээ сайныг үзэж, хүсэл мөрөөдөлтөө хүрэхийг харахаас илүү жаргал байдаг гэж юу байх вэ? Бэлгээ шалгалтандаа тэнцсэн эсэгтээ эргэлзэн өглөөс ирээд гар утсныхаа мессежийг хэдхэн минутын зайтай дахин харна. Хариу ирэхгүй 1 хоног гэдэг хүлээсэн хүнд олон хоног шиг санагдана. Байсгийгээд л гар утсныхаа мессежийн шалгана. Тэрүүхэн хооронд хэрвээ би тэнцэхгүй бол өөр сургууль сонгохгүй. Дараа жил дахин сайтар бэлтгэж байгаад шалгалт өгнө. 1 жил ээж аавдаа туслаад ойр зургийн ажил хийж өөрийн хүссэн сургуульд орохын тулд эсэлтийн ерхий шалгалтандаа илүү сайн бэлднэ гэсэн бодолч төрлөө. Аав Бадрал нь тэр өглөө ялгүй яарч "Бидний сурагч байхад амар байжтэй. Улаан шугамын дээр дор эрэмлэгдэг байлаа. Улаан шугамын дээр жагссан бол онооныхоо дагуу эцэг эхийнхээ хамт ороод сонголтоо хийж ихтэй сургуулийн хуваар авдаг байлаа. Хэдий чинээ хоошоо жагсан, төдий чинээ хүссэн сургуульд орох боломж бага. Сургуулийнхаа цонхон дээр наасан бичгийн цаасан дээрээс оноогоо гүйлгэж хараад л мэдчихнэ. Сайн муугаа эртгэн мэдчихвэл санаа амар. Би ямар улаан шугамаас дээр гарч үтсэн биш." 10 дугаар анги төгсөөд тэр шугамын дор орсноо мэдээд ээж аавдаа "Би ямар ч байсан хот орж ажил хийнэ. Би дараа жилч дээд сургуульд элсэж чадахгүй. Саяхан үтсэн хичээлдээ ийм дүн авч байгаа юм чинь дараа жил гэхэд би бүгдийг нь мартах нь дамжиггүй" гэд модон хайрцагт хэдэн хувцас хийгээд нэг их маадгар амтан ихтэй сургуулийн хуваар авсан хүн шиг замын унаанд суугаад ээж аваараа өдүүлээд Улаанбаатарт ирсэн юм. Тэр байтугай зарим нэг хамаатан садан маань "Сайн яваараа миний хүүгээд 5-10 төгрөг өгч билээ." Тэр мөнгөө хэмнэж нах захынтай хэсэг сууж байгаад сургуульд ч орсон юмгүй шууд ихнэр авч удалгүй ууган хүү бэлэг жаргал минь мэндэлсэн юм. Хүний амьдралыг хинч заадаггүй. Тавилан шийднэ. Заяаны хантайгаа учирч, бүл нэмж, үр хүүхдээ өсгөж, өнөр олуула сайхан амьдардаг жамаар манайх гэдэг аль өдий зэрэгт хүрсэндэ гэж хэлээд хэсэг чимээгүй суулаа. Ингээд ээж авдаа нэг удаа захиа бичжээ. Тэрхүү загталдаа "Надад битгий санаа зовоорой, хүүн алзахгүй. Би одоохондоо ажилд ороогүй л байна. Онц сайхан гэвэл хүүн ихнэр авсан" гэд товч бичээд дугтуулаад явуулчихаж гин. Харин аав нь "Толгой хоргодох гэр оронгүй, төгссөн сургуульгүй, авсан цалингүй, олигтой төвхнөөгүй байж ихнэр авна гэдэг мөн том толгой шүү" гэсэн утгатай хариу захиа ирүүлсэн нь сэтгэл дундуур байгаа нэлт. Харин захидлынхаа төгсгөлд "Миний хүү хот газар хэцүү, хүн зодчхолгүй байгаад ажил төрөлтөө залгаарай да. Яг болохгүй бол гэртээ ир.
Хэдэн малаа өсгөхөд хинээс дутуугүй сайхан амьдрандаа гэсэн загтал авсноос хойш би 3 сар гаруй загтал бичээгүй юм. Би үеийнхнээсээ биерхүү сумдаа гайгүй бүх барилдчихдаг байсан болохоор эцэг их маань энэ хүүхэд хүн зодчих үе гэж санаа зовхоос хүнд зодуулчих үедээ миний хүү гэж огт боддгүй байсан бололтой. Ийм л гүндүүгийн бодолтой эгэл малчны үр садажээ. Тухайн үед Баатар нагц гэж аавынхаа нэг хамаатны хашаанд амьдарч байхдаа эхнэрийнхээ цалин оролцуулан ээж аавынхаа өгсөн мөнгнөөс хадгалж үлдсэн цөөн хэдийгэ нийлүүлээд 4 хантай гэр авч төр буусан байсан юм. Ингэж бид хоёрын амьдрал эхэлсэн юм. Энэ үеэс л би дунд сургуульд онц сурж байсан юм бол аштаа юу та. Их сургууль Дулаан шугамын дээгүүр татаад орчихно. Дотуур байртай 4 жил завгүй жиргэлэгчхвэл төгсөөд ажилтай, цалинтай. Хожим мөр хүүхдэл онц сургая гэж оройрон орсон болохоор хүүгээ их л царайшлангүй. Хүүтэй хүний хүзүү өндөр гэдгсэн. Миний хүү хичээж үзээрэй. Аав нь чамд амьдралын түүхээ нэг нэгэнгүй ярьсан да. Миний амьдарч байсан цаг үеийг бодвол гэр орон чинь Улаанбаатарт байна. Ээжээ аав хоёр нь та хоёрыгоо толгой хоргодох гэр оронтой гидс өсөхгүй мөр бүтэн явуулж байгаагаа их юмд бодож эцэг эхийнхээ үргийг гүйцэтгэжлээ гэж сууж байна. Би дээд сургууль суралцаж сүрхий мандуулаад хүсэл мөрөөдөл болсон офицер болоогүй ч гэсэн хувь заяа минь намайг түшиж тухайн үеийнхээ цагдаагийн курсд суралцаж төгсөөд золбоо хиймэртэй албандаа зүтгэж өргөсөн тангарахтай, хань ижилтэй, хүүтэй, охинтой сайхан амьдарч байна. Миний хүү тэнцэж чаднаа. Аав ээж нь хүүгээ яаж игээ төгсгөн гэснээ гордлого тасрахгүй нэг л итгэж ядсан байдалтай. Гар утсан чинь мэдээлэл ирээгүй юу? За яах вэ, ирэхгүй бол аавтайгаа хоёулаа 1 жил хамт ажиллаж гүрийндээ. Дараа хавар юу хэн байх вэ гэд санаа алдав. Би аавынхаа үгийг анхааралтай сонсож байсан ч чөлөө гарвал найз охин намуунаага бодоостой. Намууна маань Ирланд улс руу англи хэлний бэлтгэл суралцах шалгалтандаа тэнцвэл явчихна. Бид хоёрын үерхэл алстаа яах бол гэсэн бодол зурс хийн. Бид хамтдаа явах юм шиг санаж хамтдаа суралцаж би англи хэлний мэдлэгээ ахиухан дээшлүүлгээд гисэн болохоор олон улсын харилцааны чиглэлээр сурдгийн билүү гэсэн бодол хаяа төрдөг байв. Гэхдээ дотоод хэргийн их сургууль суралцна гэсэн чин хүсэл мөрөөдлөө хэвээр үлдээж шийдвэрээ гаргасан да. Үе тэнгийнхэн маань гадаад хэл суралцсан төвшин дотоод шалгалт өгч ийш тийшээ явна гэж байхад би хүсэл мөрөөдөл болсон сургуультай тэнцээгүй байхдаа гэж өөрөө өөртөө гомдоно. Хажуугаар нь цар тахлын халдварын тархал зогсохгүй хүнд өдрөд үргэлжилж халдвар авчихвыг гэсэн халгаатай бодол бас түгшээн. Тэнцэгдэх юм бол би онц сураад найз охиноо сургуулаа төгсөөд ирэхээр нь шууд хурмаа хийнэ. Ингээд төрийн хүн болно доо гэд санаа алдаад би яг дотоод хэргийн их сургууль тэнцлээ гэсэн мессеж авчихсан хүн шиг байх шивдэ гэж өөрийгөө шооллоо. Адилхан шалгалт өгсөн зарим нэг хүүхдэд мессеж ирсэн ч бэлгээд ирээгүй л байна. Зуны өдрийн уртыг хэлэх үү 6 дугаар сарын 22-ын аль хэдийн үлэрч нар бутсан ч яггүй халуун байв. BBS чамд хариу ирсэн үү гэд сураг тавина. Ямар ч сураггүй. Ээж нь ажилласаа ирээд асуулаа. Мөн таг чиг. Уг нь товлсон цаг нь хараахан болоогүй ч хүлээсэн хүнд цаг хугацаа гэдэг ямар урт болохыг мэдэрч байлаа. Бэлгээ улам бүр догдолж чиг тавьсаар л байв. Харин ээж нь тэр бүр шалгаахгүйч хүүдээ хандаж "За явах вэ миний хүү, тэнцэхгүй бол цэрэгт явна да. Амьдралын сүг тэрэг гэдэг хичээсэн хүнийг ертөнцийн хязгаартаж хүргэж чадна. Цэргийн алба эр хүний хаах ёстой алба. Цэргийн албаа хааж ирээд цагдаагийн сургуультай шалгалт өгөө тэнцвэл сурах нас их байна. Залуу нас гэдэг ажиллаж сурч явхад дэндүү бахархам шүү. Залуу нас минь эргэж ирдэг болоосоо" гэж хэлснээ хүүхийнхээ тухайг үнэрлэв. Бэлгээгийн охин дүү цэлмэг нь "Аха, таныг би цагдаа болвол хинээс ч аахгүй" гэд энэ айлын 3 хүн өөр юм яриад бэлгээгийн сэтгэл санааг нь бүрж их догдлуулна. Бадрал цагдаагийн алба хаагч гэдэг. Өдөр бүр чимээгүй гавьяа байгуулж байдаг хүмүүс гэж нэг их эрдэмтэн хүн хэлсэн билээ. Аргагүй л дэвчээр шаардсан ажилч малгай дээрээ төрийнхөө сүлдээ залж хаад үнэн худлыг ус сүү шиг ялгахын төлөө байдаг гэж хэлээд
Хүүгдээ хариу эрхийг хамт хүлээж байгаагаа нууж ядна. Ингээд маргааш өглөөнийн сэртэл бэлгээгийн гар утсанд та дотоод хэргийн их сургуулийн цагдаа суулал эрх зүй хөтөлбөр тэнцсэн тул 2021 оны 7 дугаар сарын 5-ны өдрийн тэг 9 цагт төрийн албан хаагчийн нэгдсэн эмнэлэгт сар даглаас урьдчилан сэргийлэх вакцин хийлгэсэн гэрчилгээтэйгийн ирж эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамрагдана. Дотоод хэргийн их сургуулийн эсэлтийн комисс гэсэн зурвас ирлээ. Ингээд хүсэн хүлээсэн тэнцэн гэсэн хариу зурвас аваад гэр бүлээрээ дүүрэн баяр хөөр болж аав нь хүүгээ тэнцэн гэж мэдээд байсан юм аа. Миний хүү аавынхаа хүслийг биелүүлээрэ. Өөрийнхөө мөрөөдөл зорилгодоо хүрээрэ гэд духан дээр нь үнсэв. Ээж нь хүүгээсээ илүү баярлаж овоо шүү миний муу шар хүү. Гараа сайн бол барай сайн гэдэг. Сүүлийн 2 жилийн турш цагдаагийн сургуульд орно гэж амны уншлага болсон. Ингиж нэг хүсэл мөрөөдөл нь биелэх өдөр байдаг ажээ. Өргөж даадагсан бол хүүгээ дээш нь өргөж эрхлүүлгэсэн гэд. Хин үнэрлэн чанга тэврэв. Харин охин дүү цэлмэг нь баярлаж "Ахаа, та ингэ цагдаа хүн болж байгаа мó?" гэд эрхлэнгүй хэлэхэд бэлгээ. Тийм ээ, ахан сургуультай амжилтаа суралцаж төгсөөд аав шигээ тангараг өргөсөн төрийн цагдаа төмнийхөө төлөө хүн болно гэд дүүгээ дээш өргөн эрхлүүлж гэр дүүрэн баяр хөөр боллоо. Ёстой магнай хагартал баярлна гэж эндэ. Бэлгээ нийгмийн ухааны хичээлээр эсэлтийн шалгалтанд нь шургуу бэлтгэсэн цэрэн багш, ангийн багш уран баяр нар руугаа сургууль тэнцэн баяртай мэдээгээ дуулхан анхны алхам амжилттай байсанд итгэж ядан баярлав. Ангийн найзууд ах дүүс нь бүгд баяр хүргэж ямар нэг ёр бусын гавьяа байгуулсан юм шиг талархал думбан удаан хүлээсэн хүлээлтээ ийхүү тайллаа. Энэ баяртай мэдээгээ хайртай намуунаа дач дуулган хаяа болцох дуртай зайсан толгой дээрээ гарч тэмдэглэн гээд хөл газар хүрэхгүй баярлана. Ингээд би сонсогч боллоо гэд ёр бусын их үүрэг хариуцлагын эзэн болснооч мэдэрч эхлэв. Аав нь авга нагц руу залгаад миний том хүү Бэлгээ дотоод хэргийн их сургууль тэнцлээ. Хүүгээ тэнцчихсэн чинь бид хоёр өөрсдөө их сургуульд орох гэж байгаа юм шиг баярлаж байна. Насаараа жирийн ажилтан байсан бидний хувьд тангараг өргөсөн цагдаагийн офицер болохын төлөө сурах болзол хангасан хүүгээ амжилттай суралцаж төгсөхөд нь бүхнээ зориулнаа. Цэлмэг охин минь оюутан болох үед ах нь хоолндоо залгachвал бид хоёр гялалаа шүү. Төрийн минь буян хайр хишиг их. Одоо хүүмэн хичээгээд л байгаарай гэж хүүгээ дахин нэг үнслээ. Бэлгээ одоо дараагийн даваа бол эрүүл мэндийн үзлэг, сэтгэл зүйн сорил, бие бэлдар, ур чадварын шалгалт. Зорсондоо хүрэх эцсийн шийдвэр гарна гэж ээж авдаа хэлэхэд тэд маань дахиад хэдэн өдөр дэнслэхэндэ гэж айх инээх хослуулан хэлсэн юм. Аргагүй шүү дээ. Төрийн тусгаалсан чиг үүрэгтэй байгууллагын албан хаагчдыг бэлтгэдэг цэргийн зохион байгуулалттай сургуульд элсэн суралцна гэдэг даваа бүхэн нь шандас сорно гэдгийг тэрээр маш сайн мэдэж байгаа. Эсэлтийн ерхий шалгалтын оноо тэнцэх хэсэг нь хувь тавилангийн шийдэх хамгийн том даваа нь байлаа. Багаасаа хөдөлгөөн ихтэй бие бэлдар сайтан дээр ур чадварын шалгалтанда 2 жилийн өмнөөс уйггүй бэлтгэсэн учраас айдган ардаа өвдөөсөн Бэлгээ бусад сорил шалгалтанда нэг их сэтгэл зовхгүй байв.